Энэ уулс тулгундар гарч байгаа ганцхан зүйл байгаа. Энэ янз янзын хулгаанууд их хий чинь тэр хулгаануудаа хариуцах тооцооч. Ийм зүйл ирж байгаа. Одоо ингээд энэ хардаа гадаа жидүүгийнхэн энэ ордон дотор хуран чуглаж байна. Тэн дээр жидүүгийнхээ мөнгө хулгаасан талаар ерөөсөө нэг ширхэж ярихгүй байна гэж байна шүү. Тэгэл яамны мөнгөөр баахан одоо ингээд хурал цуглаан хийдэг. Тэгээд тэдний одоо та нарын жидүүг хүч хөгжүүлээ л өгнө гэдэг. Тэгээд жидүүгийнхэн мөнгөний хосчдаг. Ийм зүйл, ийм замбраг болоод шүү. Тэгээд энэ хажууд энэ манай их хурлын энэ ордны танхимд оноос гараад 110 гэдэг уулстай юу чуулга хийж байгаа гэж. Гүдрийн чи юу вэ? Чуулга хийгээд, хурал зөвлөгөө хийгээд хөгждөг байсан бол одоо Монголд бүр одоо амтны улсын ороод гарахаар болчлаа шүү. Тийм юусэн. Хурал ихтвэл ажил мууцлах гэж ярьдаг. Батсуур гишүүнийг хэлж байгаа зөв. Тэгээ хөгжлийн банк нүүрсний хулгай 44 их 84-ний Эрдэнэс 5 толгой. Офтек гэрэ 14 их 84. Тэн дээрс нь одоо ашиглалтанд орсон нэг ширхэгч юм байхгүй. Төмөр замын хулгай. Нэг компани хашаал оруулаад нүүрс ачхалт одоо нэг цуваагаан 500 сая төгрөгийн авилгал өгдөг. Боловсролын зээлийн сан. Бүхэл үеийн туршид тэр боловсролын зээлийн санг тонжсэн биз дээ. Тэгээ ногоон автобус. Бараг 150 сая төгрөгийн үнэтэй автобусыг л одоо 400 саяар шатсан биз дээ. Ийм замбрааг. Тэгээ энэ дээр хүмүүс иргэд юу гэж нэг өгтөр ерөөсөө энэ их баригч нар нэг нь ногоон автобус хулгайлсан, нөгөөх нь нүүрсний хулгайд орцсон, нөгөөх нь төмөр замын хулгай хийцсэн. Тэгээ бүгдээ жидүүд холбоотой учраас нэг нэгэндээ барьцаалагдсан. Чамаг дэх юм бол ингэх юм бол тэгнэ гэдэг ингээд ерөөсөө нэгэндээ барьцаалагдаад ямар ч хариуц тооцохгүй ийм л нөхцөл байдалтай байна гэдэг. Хариуц тооцохгүй бол энэ ард иргэд аюул болох ч юм хөөе. Энийгээ ухаар.